үйлчлэгийн талаар та бүхэндээ тайлбар өгөх хэрэгтэй байх гэж бодож байна. За хар түрхлэг гэдэг нь маань ямар зориулттай түрхэгддэг түрхлэг вэ гэхээр хүүхдийн шүүд дөнгөж цоорч эхэлж байгаа боён болон толбын үе гэж хоёр янзын цоорлын үед бол бид нар хар түрхлэгийг хэрэглэдэг байгаа. Хүүхдийн шүүд одоо хар түрхлэг түрхүүлснээс болоод үрээд унчлаа. Хар түрхлэг түрхүүлэх нь муу юм байна. Эннээс болоод хүүхдийн шүд маань өөрөө одоо солигдохоо байсан байна. Унах ёстой шүд нь унахгүй, ургах ёстой шүд нь ургахгүй байна гэж эцэг эхчүүд маань аягүй их асуудгаа. За энэ дээр тайлбар өгөхөд бол хар түрхлэг гэдэг маань өөрөө цоорсон шүдийг бол хатууруулдаг, цоорлын одоо явцыг бол удаашруулдаг тийм түрхлэг байж байгаа. Хар түрхлэгийг бол хүүхдийн шүдний эмнэлгүүдэд бол 10 хоногийн зайтай 3 удаа ирж төрхүүлдэг. Төрхүүлснээс хойш 6 сар тутамдаа шалгуулад одоо цоорол цааш үргэлжилж явсан бол дахин төрхүүлэх маягаар цаашдаа явах шаардлагатай байдаг. Тэгэхэд шүдний эмнэлгүүд дээр очиж хар түрхлэг төрхүүлчлээ. Нэг л удаа түрхсэн. Тэгээд тэрнээс хойш дахиж түрхээгүй. Тэгээд цоорол цаашаа үргэлжилж явсаар байгаа шүдний хураад унчлаа гэж ярьдаг. Энэ бол нэгдүгээр одоо шүдний эмч оншоо буруу тавьсан, оншлохооны алдаа гарсан байгаа. Энэ нь болохоор дунд болон гүн цоорлын явцтай шүдэн дээр бол хар түрхлэг бол үйлчлэгээ багтаа байдаг. Дөнгөж цоорж эхэлж байгаа өнгөц цоорол болон толбын үе гэсэн энэ цоорлууд дээр бол хар түрхлэг түрхэх одоо заалттай байдаг. Тэгээд хар түрхлэг түрхүүлээд хугацаанда ирээгүй давтан түрхлэг хийлгээгүйгээс болоод хүүхдийн цоорол цаашаа үргэлжилж явдаг. Тэгээд бас нэг алдаа юу гэдэг вэ гэхээр эцэг эхчүүд хар түрхлэг түрхүүлсэн одоо хүүхдийн маань шүдний цоорол зогссон гэж ойлгодог. Энэ бол худлаа. Бид бол хар түрхлэгээр хүүхдийн шүдний цоорлыг удаашруулж байгаа. Дээрээс нь эцэг эхчүүд маань хүүхдийн шүдийн сайхан угааж өгч явах хэрэгтэй. Тэгээд цаг хугацаанд нь дахин түрхүүлснээр хар түрхлэг маань үр дүнтэй болж байгаа.